нэвтрүүлгийн ивент этгээч эрүүл амьдралын хэв маяг Алея Источников. Эвдэгчүүл дуусах сав ертөнц. Энлэгчүүл дуусах шим ертөнц. Эргэжүүл олдох астан торчлон эндүүчүүл дуусах мунхаг сэтгэл. Мөсөн цэвдэгт гал бадарч асан мөнх бусын эндүүрэлд цагаан юм ухаа дэлгэрмээр тийм ихшигдэн дуудлыг хүснэн би. 2023 оны 5-р сарын 19-19-аас 20-17 цагаас үндэсний урлагийн театрын Айсна. Үлэмжийн чанар. Үзэгч та бүхэнд кофе юу цай юу нэвтрүүлэг студидээсээ үргэлжлэн хүрч байна. Ингээд дараагийн эрхэм хүндтэй зочдоо бид студид урьсан байна. За, урилга хүлээж авсандаа баярлалаа өглөөний мэнд. Баярлалаа. За, баярлалаа. Ингээд бидний урилгаар студийн зочин хоймрт Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн найруулагч болд Монгол улсын гавьяач жүжигчин дуучин амглан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Гантяа нар хүрэлцэн ирсэн байна. За, уран бүтээлүүд өндрөө сайхан амрцгаасан уу? Амарсан уран бүтээл өндөр өнөө жил говийн 5-р 80 хутагт Данзай Аривжаагийн гентний маань Мендельсний 220 жил болж байна. 200 жилийнхэн ноогийн ЮНЕСКО хүн төрөлхтний соён гэгээрэл жил болгон тэр жил тэмдэглэж ирсэн. 2008 онд үндэсний урлагийн их театр хутагтынхаа 205 жил зориулаад соёлын гавьс төртөн сар аюу шаардлагаагаан зохиолоор манай хөгжимчин хөгжмийн зохиолч Батэрдний маань аялгуугаар үлэмжийн чанар гэдэг цадик түүхэнд бол хэмээ сайхан дуулж үжиг тавьсан. Энэ жүжиг маань 15 жил одоо тайзан дээр амьдарсан байна. Өнөө жил хутагтай маань 220 жилдээ болж байна. Энэ ойтой ташралдуулаад манай жүжигийн бас 15 жилдээ болж байгаа. Ингээд бид нэр 15 жилийн хойг хотхтыгаа 220 жилийн давшралдуулан тэмдэглэх зорилгоор энэ сарын 19-20-нд үлэмжийн чанар цадик түүхэнд дуулж үжгээ үзэгч олондоо өргөн барих гэж бэлтгэл сургалт хийгээд байж байна. За, уран бүтээлийн сонь сай хаасан чи та ерөнхий мэдээлэл бүгдийг нь өгч өглөө. Тийм. За, нэвтрүүлгийн маань ивент тэтгэгч кофе юу цай юу нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг эрүүл амьдралын хэм маяг Алея Источников эрдэс тусаар та бүхнийгээ дайлие. За, ер нь өглөөдөө хэр ус уцгаад вэ? Ууштай. Усыг ер нь өглөөч гэлтэх байдаг ба тий. За, бид нэвтрүүлгийнхаа одоо уламжлал ясаар зочдтойгоо кофе цайгаар дайлдаг. За, мөн одоо өнөөдрөөс эхлэн за энэ сайхан эрдэс тусаар одоо эрүүл амьдралын хэм маяг тийм ээ үргэлж одоо усыг уугаарай, эрүүл байгаарай гэд одоо үзэгч төмөндөө санал болгоод энэ усаар бас зочдоо дайлцаг. Дайлдаг болж байгаа. За, өнөөдрийн эрх мөнттэй зочид маань за таавал сая ерөнхий мэдээллийг өгчлөө. Бидний ярилцлагын даагуур тийм ээ дэлгэцэнд бас яг өнөөдөр бидний ярилцах сэдвийн мэдээлэл явж байгаа. Үндэсний урлагийн их театр за үлэмжийн чанар цадик түүхийн дуулалт жүжигийн одоо яг энэ хүү одоо бүтээлийг төрваад тийм ээ тоглолтынхон тайзнаа тавихаар за өдрийг сарын сайныг саатан өдрийн сайныг өнжин тийм ээ яг энэ хүү цаг хугацааг болсон зараа хүргэж байна. Тэгэхээр яг энэ уран бүтээлийн тухайд бас үзэгчдэд ерөнхий мэдээллийг та өглөө дэлгэрүүлээд та хоёр уран бүтээлч манаас өгөөч. За, баярлалаа. Одоо энэ хүү дуусч жүжиг маань манай үндэсний урлагийн одоо их театрт маань олон сайхан дуулч жүжигүүд байдаг. Тэрний нэг нь бол одоо манай үлэмжийн чанар энэ дуулч жүжиг маар байгаа. Тэгээ одоо энэ жил 15 жилийнх нь ой тохиож байна. Тэгээ яасан ч хурдан юм дээр найруулагч 2008 он. Тий, 2008 онд тавигдаад одоо бид нар анхныхаа бүтээлийг тавиад тэр үед одоо бас энэ жүжиг маань их олон тийм сайхан бүрэлдэхүүнтэй драмын театрынхаа жүжигчтэй хамтарч одоо энэ жүжиг маань анх тавигдчихсэн. Тэгээд тэрнээс хойш 15 жил өнгөрцөн. Одоо хутагтд гэхэд манай цэрин давхгаа тоглож байсан байна. Мегмар нарангуй, Эрхэм баяр энэ сайхан уран бүтээлчтэй хамтарч ингэж хийжсэн бүтээл. Миний хувьд гэх юм бол энэ жүжигт одоо яг анх тавьцаас нь одоо хош одоо яг энэ Дачура гэдэг энэ бодит хүний дүр одоо ноён гигийн маань одоо яг ойрынх нь одоо тийм сайхан
одоо туслагч, номын шав, одоо юу гэдэг юм бэ, тийм ээ? Одоо тэргүүн зэргийн таван ханд маяг одоо тэргүүн гэсэн үг тийм. Тэгээ энэ сайхан дүүрт одоо тоглоод одоо 15 жил болсон байна. Тэг үнэхэрийн одоо тэр бүтээлийг тухайн үед хийж хад бол үнэхэрийн бидний хувьд бол их сайхан байсан, тийм ээ? Их тийм эрч хүчтэй бидний хувьд бол бас нэг тийм шинэлэг тийм бүтээл болж ирсэн. Яг гэвэл бид нар чинь бол дуулдаг. Усууд чинь тэр болгон бас ингээд яриад байх нь их жүжиглэгчтэй байсан тийм. Тийм. Тэгээд одоо найруулагч маань тухайн үед одоо бас ингээд итгээд одоо надад тэр дачуура гэд тэр ихэн хүний дүрд одоо тоглохыг одоо хүсэл тавьжсэн. Тэгээд эхний үед бол их хэцүү байсан. Одоо ярина гэдэг бидний хувьд бол тэгээд багш маань биднийг тэр үед их олон сайхан тийм уран бүтээлчтэй авчи авчирч дасгалжуулсан драмын театр, соёл урлагийн их сургуулийн одоо тэр тайзны ярианы тайзны хөдөлгөөний багш нарыг авчирч одоо дасгалжуулжсэн. Тэгээд тухайн үед бол энэ бол үнэхээр сайхан бүтээл байсан. Одоо ч гэсэн ингэ тоглогдоод байж байгаа нь үнэхээр сайхан байдаг. Яг нь дуучид маань нэг айцтай байсан л тий. Яаж бид нар энэ том яриан жижигт бас дуулах айцгаар тоглох вэ гэдэг. Тэгээд энэ бүтээл бол нөгөө талдаа бол улсын дарамын эрдэм чатартай хамтарсан ийм том бүтээл гэж ойлгож болно. Данзан Аравжад бол манай одоо шинхэн гавьяд Батминд маань тоглож исэн. Тухайд өнөөдөр шин тоглож байгаа 15 жил тоглож байгаа. Тухайд нь дэм тус болох гэдэг хөдөлмөрийн баатар Цэрэндав баг жишээ. Данзан Аравжад тоглож байлаа. За Жанжаа Эрдэнэ хотхотд бол манай ардын жигчин Мэгмэн Дарангой тоглож байлаа. Манжин хаанд одоо энэ мөрөөдлийн театрын жижигчин Эрхэн Баяр тоглож байлаа гэдэг. Ингээд хамтарсан бүтээл байсан. Тэгээд дээр нь соёл урлагийн сургуулийн манай тайзны яриа, тайзны хөдөлгөөний багш нар манай уран бүтээлчтэй ажилласан. Тэрний хүчинд бол манай жижигчид дуучид маань маш сайн драмын одоо жижигчнаас татгааргүй тийм дүрүүдийг бүтээж чадсан байхгүй юу? Их олон улсуудын жижигхэн ч гэсэн тэр дүрүүд нь бол сэтгэл шингэсэн. Тэгэхээр дуучид маань ер нь драмын жижигт одоо тоглоход бэлэн. Тэгээд 15 жил бол энэ том жижигний жижиг бол бид нар тоглолцголоо. Залгамжлаа залуу юм маань бас одоо гарч ирж байна. Эднэр маань бас энэ гол дүр тоглох гэж янз бүрийн дүрүүд нь тоглох гэж өөрсдөө бас ингээд дотроо бэлдээж те ингээд өөрсөлдөж бүр ийм хэмжээний бүтээл болсон байхгүй юу. Тийм тэгээд ирэхдээ энд бас нөгөө талдаа бол хотхтын маань авшиг бас биднэрт ингээд ирсэн болов уу тийм. Тийм ялангуяа Монголын энэ үе үеийн сууд хүмсүүдийн үлдээсэн өв соёл тэднэрээ маань сургаал энэ бүх зүйл бидний одоо биеэр дамжаа бидний оюуханаар дамжаад цаг үрэл одоо үзэгч олондоо хүрчих хэвээр гэж үздэг. Ялангуяа одоо Данзан Аравжад үлэмжийн чанар гэдэг дууг бол мэдхгүй нэг ч монгол хүн байхгүй. Нэг удаа дуулахад мянган дарга хэмжүүлсэн гэдэгтэй тийм хүчтэй гэдэг. Тэгээ бидний энэ жүжиг нь гол санаа энэ бүтээл яаж хэрхэн бий болсон юм бэ? Ер нь ямар учраас энэ үлэмжийн чанар гэдэг нь агуу сайхан дуу болчихсон юм бэ? Ганцхан одоо энэ Данзан Аравжаа гэдэг хүн энийг зохиоцсон юм уу? Дэрэгдийн олон шавнар тэр олон хандмаа нар нь бас дэм тус болсон юм уу гэдгээс өгсүүлээд олон сайхан үйл явдлын жүжигт болдог л доо. Тэгээд эцсийн мөн чанартаа бол манай үзэгчд бол үндэсний урлагийн театрын үндэсний хөгжим их найрал тэр 70 гараа хүнтэй хөгжимчтэй хамт энэ үлэмжийн чанарыг өөртөө дуулдаг байхгүй. Тэгээд энэ ингэж л одоо бүгдээрээ нийтээрээ монголчууд аянаар үзэгч төмтэйгээ нэг үдшиг бол үлэмжийн чанар хэмээх энэ агуу сайхан дууг дуулж би сэтгэл оюундаа бол одоо энэ тийм дэгэн сайхан зүйлээ шингээдэг байхаа гэж би боддог шүү дээ. Тэгээ энэ бол нэг талаа сайхан эмхтэйгийн дүр төрхийг илэрхийлсэн үздэг боловч амьдралын сайхан таван мэдрэх үү тийм хүн болгонд өгдгөөрөө юм бол тийм боян хэшигтэй барин тарин гэж хэлж болохоор тийм сайхан дуу. Тэгээд азар бол манай театр уран бүтээлчд бид нар энэ үлэмжийн чанар гэдэг энэ сайхан нэгтэй дуугаар уран бүтээл хийсэнтэй үргэлж баяртай байдаг. Тухайн үед хийх санаа нэрээ хэрхэн төрсөн юм бэ? Гэхдээ би бол өөрөө Улаанбаатар хот ондгоо өгчтэй. Тэгээд урд жил нь драмын театрт сарнөхөө жүжиг тавигдсан байсан. Сарнөхөө жүжигийн зохиолыг манай шаардлага өгчсэн. Тэгээд дүрсгүүтэд яг найруулагч нар жоохон тийм дүрсгүү байдаг шүү дээ. Тэгээд би сарахтай танилцсангаа би үлэмжийн чанар гэдэг дуу их сонирхдаг. Данзан Аравжаагийн бүтээлийг ч бас нилээд та надад үлэмжийн чанар гэдэг жүжиг хийгээд өччихгүй мгад тоглоом журмаар хилчихгүй.
Тэгсэн чи манай нутгийн хөөхтэй л үг гэдгсэн. Тэггүй айгу би хот их гэдгсэн. Тэгэл шарах нэг олон юм хэлсэн чгүй. Тэгээ нутгтай очиж одоо бодвол яасан хэм мэдхүү. Их тийм манай зарим хөксүүлч их мундарштай нутг төрс нутг орнодоо очдаг. Магадгүй уул усанда мөргдөг бах. Ямарваа нэгэн үйл хийдэг бах. Би ер нь тэгээд тэрнээс хойш боддог болсон. Тэгсэн 10 хоногийн дараад нь ирсэнэ. За би ер нь үлэмж чанар гэдэг жижиг бичээ. Гэсэн баг. Тэгээд юу тухай бичихүү гэх. Тэгээ хоёлаа яриад энэ бол ийм юм үйл явдал байвал зүгээр байна. Тэгээд одоо шарах маань энэ зохиолыг бичсэн. Зохиол маш хурдан бичигдсэн. Тийм. Тэгэл дараад нь дөрүүдээ шийдэх хэрэгтэй болсон. Ялангуяа бол нөгөө Аравжоох дотод хэн тоглох юм байдаг асуулт нэлээд гарсан. Нөгөө сонголтын тухай тийм дөрүүдээ дахиад нөгөө шарах маань асуусан. Аравжоох хэн тоглох юм. Тэг би яг нөгөө нэгэн жүжигэн зохиол бичтээд эхэлсэн учраас дөрүүдээ бол бодсон. За манай Батминд маань дуучин тэгээ жүжиглж байгааг учраас дэн тусгахын үднэс цэрэн давахыг гоорий. Тэгээ энэ хоёр маань нийлүүд явандаа одоо Батминд маань их сайхан аривж авах болно хаа гэд. Тэгээ энэ хоёр хүнийхээ нэрийг хэлсэн. Тэгээ шарах маань дахиад нутг руугаа явсан. Тэгээ бас нэг 10 хоногийн дараад нэг эрэхтэй хоёр одоо жүжигчнээ дуудчих. Тэгээ миний өрөөнд тэгээ хоёр жижигч маань ороод ирсэн чинь бүөр юм хатагтай арц хүч одоо янз бүр юмнууд өгөөд арьс хатлагд нуусгаа тэгээд багшд нь бол одоо та хоёрыг тоглох гэж өвшөрсөн гэдэг. Тэгэж хэлсэн. Тэгээд би тэр цагаас хойш бол ингээд өвгдийг их анзаард боддог байхгүй. За өвгд маань ямарсан ингээд ямар нэг юм далд уцсаар холбоотой байна. Дээдстэй гэдэг. Магдгүй бид нэрс мас тийм болов уу гэж тийм. Монголчууд бид нар нэг хоосон тэнгэрийн шүтдэг биш хаа гэдэг. Тэгээ нэг өвг надаас бас их олон жил юм насаж ирсэн. Гэхдээ миний хөчи тэнгэр шүтдэг л гэдэг хэрэг тэнгэрт юу байдг юм гээд. Тэгээ би үнэхээр юм бас бодож ирсэн юм. Нэр тэнгэрт юу байдг юм боллоо гэх. Тэгээ тухайн үедээ би ерөөс хариулч чаддаг байхгүй. Гэхдээ тэнгэр рүү тэнгэрт гэдэг ингэсэн чинь тэнгэрт чи өвгдийн сүнс байдг юм аа. Тийм учраас бид нэр тэнгэр шүтдэг байхгүй. Тэгээд заа за бид ч бас нэр юм мэдэх болоогүй юм байна да. Үнэхээр л өвгдийн мал сүнс байдаг учраас монголчууд энэ тэнгэр шүтлэгтэй, тэнгэр шүтдэг, тэнгэрт ерөөл бэлгээ дээж өргөдөг гэж ингэж. Тийм энэ язгуур юм энд байдаг юм байна. Тийм учраас шарах маань бас энэ зохиолыг бичиж болох уу? За энэ залуудаа найруулж болох уу? За энэ дүрд нь хутгатад энэ хоёр хүн тоглож болох уу гэж ингэ бүгдийг асуусан юм байна да гэж бэлгшээж боддог байхгүй. Тийм тэгээд тийм ч учраас магадгүй нөгөө гигантэн хутгат биднийг таалсан боллоо тий. Энэ олон жил тайснаас ерөөс буугаад цаг үргэлжил үзэгч төмтөг энэ жүжигээ учрам золгодог байсан. Энэ жүжиг маань үргэлж уран бүтээлчт маань сэтгэлийн дэм, биеийн дэм, ухаарлын дэм тий. Тийм сайхан зүйлийг өгчөөсөн, ийм сайхан бүтээл болсон. Тийм учраас би жүжигчдээр үргэлж бахархдаг. Энэ бол одоо үндэсний урлагийн театрын том бүтээлүүдийн нэг. Бүтэн бүрэлдэхүүнээр тоглолдог. Тэр үндэсний хөгжим их найр тэр 48 бүжигт бүтнээр 20 хэдэн дуучид маань бүтнээр дээр нь одоо манай олон дуучид маань багшилдаг тэдний маань шавнер хүрчээд олон хэсэг тоглоддог соёл урлагийн их сургууль Монгол улсын хөгжим консерваторид нас өсүүлээ. Тэгэхээр энэ зөвхөн манай бүтээл биш. Ингээд нийтэд хамарсан үе үеийн дуучдыг, үе үеийн жүжигчдийг ингээд хүмүүжүүлдэг, бий болгодог, амьлуулдаг тийм ингээд сорддаг юм бүтээл болж чадсан байна гэх. Тэгээ тэр нь бид нар бэлгэжээж байгаа. Тэгээ одоо манай домгоор бол манай хутгатаас хүрээнд бод тантаа уулзах гэж ирээ. Тэгээд өөрө улааны шашны хүн шүү дээ. Тэгээ шарын шашны лам нар богд тантаа уулзах дурмчхан байсан. Хэд хэд удаа ирсэн бэл. Тэгээд хүрээ оролдог байсан учраас ингээд хүрээний эргэн тойронд байсан уулзах одоо нөгөө богд хаан эднэстэй нөгөө золох гэж одоо юу яах мөрөх гэж ирсэн тэр нүүдэлчд янз газар газар уулсаад байж байгаа тийм. Тэгээд тэднэрийн дунд найр хоримтноос үүсэхдээ зарим нэгэн газар дээр нь очдаг. Тэгэж явж байгаад цогтцуул гэдэг нэг юмхтэй бас сэтгэл алдарч ирсэн тийм домог тийм. Тэгээд энэ бол манай жижиг бас гол дүрдийн нэг их сайхан дүр байдаг. Сайхан хэсэг байдаг. Тэгээд тэр дүрд маань өнөө жил бол манай гослуучин Антуя маань тоглоно. Тий. Анхныхын дүрийг нь бол манай гавь ширгч Эрдэнэцэг. Сугрын Эрдэнэцэг гэж хэлсэн. Бас дөрөвтэйсэн. Тий. Одоо залгуулаад манай залуу уран бүтээлч одоо манай Монгол Улсын гавь ширгч Түмэн Жаргал тоглож ирсэн. Одоо тий манай Цогцайхан тоглож ирсэн. За.
Тэгвэл одоо дүрийнхээ тухай анх одоо урам яг энэ өмнөдөл ийм багт багтаж орж байгаа учраас гантигаас бас сонсгий те. Би 2018 онд анх цогц цулын дүр бүтээсэн. Дүрт тоглосон. Тэгвэл 10 жил өгөр. Тийм байх 10 жил яагаад тий одоогоос 5 жилийн өмнө. Тийм. Тэгээд ер нь зүгээр л тоглолтынхаа хувцсыг өмсөөд микрофоны ард очоод зөвхөн нөгөө ардын дуугаа дуулах жүжигч тоглох хоёр бол ерөөс ийм аалах тэнгэр хоёр шиг л байт юм элэ. Надад бол эхэндээ эхлээд ингээд үзэж байгаа хүнд бол айгүй сайхан нөгөө ярга гэж байгаа өмнө нь ингээд олон удаа үзэж ирсэн болохоор ямар гоё юм бэ, ямар гоё ихрийн, ямар сайхан үнэхээр л нөгөө хайр дурлал тэр сэтгэлийн хөдөлгөөн ерөөс асар их тийм дотоод сэтгэл тийм гарч байгаа байхгүй. Тэгэл одоо би дотроо жоохон эмээжсэн. Би одоо чадах лөө яах вэ гэл. Тэгэл миний Батмандах партнер бит хоёр болж тагладаг. Батмандах маань хажуунаас хасар их дэм өгсөн надад. Одоо ах энэ тэгээ шаада тэгээ шүү гэл. Тэгэл Батмандахыгаа хүчээр, тэгээ найруулагчийгаа хүчээр ер нь их сургуульд их амгаагч минь бас айгүйх тасаалсан. Тэгэл ядахнаал ингээл тексттэй бас ингээл сандралд орохор ч хүн нэг айгүй сайн цэжилсэн юм аа ингээл мартах юм. Ах тийм шүү. Тийм ерөөсөө байхгүй болчоор тэгэл айгүй их хүмүүсийнхаа тус дэмжлэгийн хүчээр дүрд тоглосон завшаантай. Тэрийг би айгүй их баярладаг татраа хандтай гэж боддог. Тэгээ одоо бол энэ жил үлэмжийн чанар дуулж үжигтэй 3 дахь удаага тоглох гэж байна. А өнгөрсөн онд 5 онд магийн нэг боён дэлгэрт тоглосон. Өнгөрсөн жил гавьжч төм жаргалч мэн цогцлын дүр тоглосон. Я одоо энэ жил дахиад цогцолтой тоглох гэж байна. 12-ийн тэр яг бидний одоо бид нар өөрсдөө доторхан байгаа юм нэ тэр яг сцен одоо тэр хэсгийг үзэхгүй дурлын хэсэг гэдэг. Дурлын хэсэг. Бүр өөрөө ирэхгүй ингээ үзээд бид нар өөрсдөө үзээд ингээд яг тэр хоёрын ингээд нэг салж байгаа хэсгийг үзэхээр тэр хөгжим бол өстой. Тэр Батэрдэн хөгжмийн зохиолч бол энэ үлэмжийн чанарт дуулж үжин хөгжмийг бол үнэхээр гайхалтай бичсэн. Бид нар одоо ингээд дахиад сонсоход бүр шин юм шиг тэр одоо жишээлбэл дачуура одоо энэ таван хандмаа дээр санаашрлын дуу гэдэг дуу байдаг байхгүй. Тэгээ тэр дуу ингээл бүр дуулах тусмалт ингээл бүр дурлаад тэгээ хөгжмийн зохиолч маань яг тухайн үед энэ дууг одоо тэр жүжиг зохиож байхдаа тухайн тоглож исэн жүжигчдийн характерт энэ дууга их ингэж тохируулж хийж исэн. Яг гэвэл би одоо анхны дачуура тэгэл надад ингээ яг одоо тэр хөгжмийн зохиолч маань одоо бурхан болцсон л да. Тэгэл ирээд тоглоод үзүүлдэг. Амаагч таныг сонсдоо. Ийм байвэл яах вэ? А одоо энэ цогцлын дуунд одоо гавьт эрдэнэсэг одоо бас дуулж исэн. Тоглож исэн шүү дээ. Тэгэл Эрика дээр ирээд бас ингээл энийг сонсдоо Эрика гэл. Тэгэл одоо бид ингээ өөрчлөлөөд тийм ингүүл ямар гэж ингэж дуучтынхаа саналыг авч тэгээ ер нь тухай уу тоглож байсан бас одоо ер нь бүтээлчдийнхаа характерт ингэж хоолойных нь тэр юунд нь тохируулж хийсэн тийм сайхан одоо зохиосон. Тийм манай хөгжмийн зохиолчийн бүтээл бол одоо бүр ингэж цаг хугацаа өнгөрөх тусам бүр гайхалтай ардын дунд сонсголттой байгаа хэрэг үү. Тэгээ тэр Найр 29-ийн дуудаас бол нэг монголчууд нэг ингэж нэг найр хийдэг да. За энэ нэг дууны дараад нэг ингэж л агсан тавьдаг да. Ингэж л нэг хоорондоо тэр аялгаа орж ирдэг байхгүй. Үнэхээр нь тэр нэг найрын дуу дуулсны дараад нь хүн хөжилтгөөс үр зам байхгүй. Нэг маргалтхаас үр зам байхгүй. Би энэ агсан тавихаас үр зам байхгүй гэдэг ч юм уу. Энэ монгол зан үйлэг бол бүр хөгжмийн хэлээр бол нэвтэрхий. Ялангуяа тэр санаачрлын дуу байна. Ер нь дуу болгон гайхалтай. Ялангуяа тэр хоёрын хайрын дуу бүр гичнэн уянгалах сайхан. Тэр үтгэл одоо дулдуут тийм ээ данзаарвж аавшта дулдуут гэж одоо дулдуу өрсөн гойлгчин байсан. Тэр дүрээр тэр хүүдэ зориулсан дуу бол бүр гичнэн гоё. Энд нэг тийм би шарахыг гойжгаад за одоо нэгэн л хотход маань их том хүн ухраас энэ далтын ертөнцийн мэдэрдэг хүн учраас ээжтэйгээ уулж байгаа нэг тийм үзэгдэл хийж өгч гойсон. Үнэхээр энэ тийм эд шидтэй юм бол тэр тэнгэрийн орноос нөгөө бидний ярьдаг өвөгдөн амьдэрдэг мөнгө тэнгэрээс ээжийнхээ сүнсийг дуудаж авчирад уулцсан. Яг энэ ч жоохон дөнчирцсэн учраас тэгэхээр ээжтэйгээ уулзах дээр хүн ер нь юу ярьдаг?
ээж нь ер нь хүүдээ юу зогтлон гэдгийг. Тэгээ энэ бол их сайхан үзэгдэл бичиж өгсөн. Тэгээ тэрэн дээр хүртэл тэр нэг ээжийн дуу бол үнэхээр л нэг Монгол их хүн хүүхдээ ингэж л бүүвэлдэг да. Ийм л нэг хайр өгдөг да. Тийм ээ. Бүр гайхалтай гоё. Тийм учраас бол Батэрдних энэ дуу цаг хугацаа өнгөрөх тусам сонсох болгонд за Монгол артын дуу бол нэг ийм л болох юм байна. Цаг хугацаа даваад хэрэгтэй. Манай энэ жүжигний дуунад бол артын дуу мэт үзэгч төмөндөө монголчуудаа л үлдэх юм байна гэж боддог байхгүй юу? Шаардлага авах маань бас энэ жүжигчийн цохиолыг бас үнэхээр юм бас их гоё бичсэн л дээ. Тэгээд тэр хэлж байгаа үг, тэр багшигаа одоо бидний хувьд бол одоо хотгоч бидний багш, тэр багштай хүн тэтгэж байгаа багш маань эмэгтэй хүнийг бас яаж хайрладаг байсан юм бэ? Гэгээний хувьд бол одоо юу гэдгийг цохиолууд дээр янз бүрээр л бичдэг шүү дээ. Тийм ээ одоо нэг юу гэдэг чинь тийм ээ? Догш, аригч, аригч гэдэг юм уу? Манай жүжигэн дээр бол хотгоддик тийм биш байсан юм аа. Үнэхээр юм гэгээлэг хүн байсан юм аа. Тэгэл өнөөдрийг хүртэл бид нар одоо лавшруулаад одоо уншаал ахад хамгийн сүүлд одоо би Мендоёгоо гэгээнт ингээд намайг уншсан. Тэрэн дээр уншаад өршөө бүр ингээд хотгоддик одоо бүр миний үзэх үзэл бодох бодол маань одоо миний багш гэсэн үг шүү дээ гэгээнт маань. Тэгэл бүр улмал дурлаад байгаа энэ цохолдоо жүжигтэй гэгээнтэндээ ч гэдэм юм. Тэгээ манай Батминд бол их сайхан тоглосон. Одоо энэ гэгээнтний одоо хутгтын дүрийг бол их сайхан бүтээдэг. Анх л одоо 15 жилийн өмнө дүрийг одоо одоо хүртэл өнөөдрийг хүртэл өнөөдрийн одоо энэ удаагийн тоглолтод бол яг 15 жил тасралтгүй тоглож байгаа манай Батминд утгатай тий. Дачуура бай. Энэ хоёр маань бол энд удаагийн тоглолтод тоглоно. Тэгээд ардчлалт нь бол манай залуучууд бол бэлэн байна. Бидрээс энэ дүрийг тоглоомоор байна, бүтээмээр байна. Яг л зүгээр ингээд сүүлийн хэдэн жил ч гэдэг нь 20 жил ингээд хараад байхад бид нар түүхэн сэдвт их олон сайхан бүтээл хийж байна. Кино ч гэдэг юм уу, театрын ч юм бүтээл хийж байхдаа бид нар тэр улсуудынхаа дандаа согтой талыг нь илүү их барьж хийгээд байгаа хэрэггүй. Тэ? Тэнд болохгүй зүйл үүсгэж байгаа юм шиг тийм бид нар тэгэр тэгмэрг байгаа энэ өвөгдөц хамгийн гахалт ухааныг нь бид нар илүү гаргах хэрэгтэй байхгүй театр гэдэг бол өөрөө соён гэгэрүүлэх маш том үйлдвэр байхгүй олон түмнээ соён гэгэрүүлэх хэрэгтэй олон түмнээс нэг алхмын өмнө явах хэрэгтэй бид нар тэр данзаа хэрвж байгаа хотхтынхаа тэр хилэгдэгсэн галзуу гинөө солиотой гинөө аригч гинөө тэр талаас нь үзүүлэх шиг энэ хүн бол амьдралынхаа туршид энэ 53 жил наслахтаа Монгол төмөнд оюуны ямар их өвөлдөөс юм бэ? Юугаар нь бид нар бахарх хэвтэй юм бэ? Юуг нь бид нар авч амьдрал авах үед хэрэглэх хэвтэй юм бэ? Юу нь бидэнд үлгэр дуурайлах болох хэвтэй юм гэдэг өнцгөөс нь бид нар авсан. Манай жүжиг бол гэгээн жүжиг байхгүй. Маш гэгээн жүжиг. Энд хурц ирснээр аавыгаа ачлахын тухай, ээжигээ хайрлахын тухай олон төмнөө шүү дээ. Хүндлэхүүн тухай бие биенээ ингээд одоо дэм болохын тухай гэдэгс ерс яг энэ Монгол амьдрал ах байхгүй ялангуяа шаардлага ах бол бүр ингээд үг болгоно ардын дуу мэд бичигдсэн байхгүй ардын дуу мэд ерс хэллгүүд нь яг л Монголын уламжлалт одоо яриа хэллэгийг яг хийсэн тэнд элдв хангаан очиуны хэллэг байхгүй үнэхээр өвдөц маань ингэж ярьдаг байсан баг нэрэл юм байсан баг та гэдэг Тэгээ дууныхын шүлгнүүд нь бол яг л ардын дуу шүү. Тэгэхээр энэ бүх зохицолтой байгаад байгаа. Тэгээ энэгээр их. Тийм гутгатай өөрөнд тэгээд их тийм одоо юу гэдэг юм ер нь тийм одоог харж исэн ч юм уу. Одоо тэгээд тэр жүжигний голд байгаа л да ичиг ичиг гэдэг одоо утгатай хэлсэн нэг тийм зохиол алдартай шүлэг үүдэг. Тэрэн дээр бол одоо ингээд заримдаа уншихаар үгүй нэр яг л одоо цаг үед зарим өдрийн цаг хугацаа ингээд хилээд байгаа юм шиг бид нар ч гэсэн нэрээ бас нэг ичмэр юмнуудыг байнда яг л байгаад байнда гэж тухайн үед ч одоо энэ чинь 200 жилийн өмнө тэр бүхнийг ингээд хараад хилээд ингэсэн байгаа нь үнэхээр гайхамшигтай. За ганагийн үед одоо би тэр яа. Тэгээ. Ер нь л одоо яг түрүүн нөгөө хөгжмийн зохиолчийн талаар ярьсан. Хөгжим эхлээд нөгөө ангида дандаа төвлөлтөр хуртаа клавиртаа үзэж бэлдэж яагаад тэгээд нөгөө найрал хөгжимтэйгээ оркестртайгаа бэлдэх болоод тэгээд Парикийнхаа өрөөнд очиод нийлсэн. Тэгээл ерөөсөө
ингээл хөгжим ингээл нүрэглээл ороод ирэхэд миний зүр ингээл айгүй ингээл биеийн шар ус босоод ерөөсө хөгжим бол үнэхээр агав. Тэгээд бүр сэтгэл хөдлөл баг уйлчих гал айгүй сайхан. Хөгжмөд холбогдсон гэхээр манай Сэвтэн Скватер бүжгийг хийчихсэн. Тэгээд энэ бол ерөөс нэг тийм их гоё улсуудын онгоц цугларсан бүтээл гэж би боддог байхгүй юу? Тэгээ тухай уу бас дорн гоё их тийм тухай үед нь би сүхэд хилжсэн сүхэ би нэг юм жижиг хийж өгч бүтгийн хийгээрээ гэдгсэн чи өө тэгээ төгсгэлд нь дагинсан гэж байгаа. Тэгээ ямар тав өнгө байх юм найруулчаа гэсэн. Тэгээ би нэг тав өнгө хэлсэн байхгүй юу? Тав өнгө л хэлсэн ингээд. Тэгээ ийм тав өнгө заа заа гэсэн чинь тэгээ тэр төгсгэлийн хан юуны дагинсан гэж бол бүр хайхалтай байна. Үнэхээр энэ тэр нэг 5 метр хөө 5 өнгө тийм ээ. Нэг бүр гоё их сайхан. Ер нь тэгэхээр нэг ингээд онгодоор нэг бүгд цуглараа. Тэг манай сүхэч өөрөө дорн говьих. Манай шараахч өөрөө дорн говьих. Тэгээ тухайн үед жүжиг тавьчихад бол одоо дорн говийн одоо нүхний зөвлийн отон чимэдгаас тухайн үед бид нарт бас их тусалж байсан. Ер нь тэр жүжиг тавьчихад дорн говь аймгийн тэр нутгийн зөвлөл энэ 10-аас судаллаа. Бас бид нарт бас их тийм болж ирсэн. Тухайн цаг үеэсээ л ерөөсөө нөгөө бүтээж, тойрхол өстэй, хөрхөл өстэй бүтээл байжлтай тий цаг хугацааны хувьд яг таарчсан тий. Тэр үтгэл нэг өдөр аавыгаа дагуулад хоёр хүүхэд орж ирсэн. Нэг нь одоо 9-р инг 11-р инг гэсэн юм ямар ч зүйл нэг та 10 жилийн хоёр хүүхэд. Тэгээд конверт мөнгө барьчихад тэгээ энэ мөнгийг одоо бид хоёр өгөх гэсэн юм аа аав нь хоёр хүүхдэд дагуулж байна. Тэгэхээр энэ мөнгөөр зөвхөн энэ мөнгөөр хутгтын дээлийг хийх болох уу гэж байгаа байхгүй. Тиймэрхүү ханд өднөс өндөө хэржсэн байхгүй. Тэгэхээр монголчууд бид нэр нас харгалзахгүйгээр өөрсдийн энийг дотоод шүтэлцээ тий шүтдэг энийг гэгэрлэг хайдаг тэр зүйлүүд нас их мэдэрч тэр хоёр хүүхдэд өөрөө санаачилсан байлээ. Ийм жижиг хийх гэж юм сонсоод ерөөсөө энэ данцаар үжи хатхтын дээлэнд нь мөнгө цуглуулъя гээд мөнгө цуглуулъя тэгээд тэрнийгээ ингээд авчирч өгчихсэн. Тийм сонь. Тэгээд бид нэр энэ үлэм чанараараа ном хийсэн шүү дээ. Бүх уран бүтээлтийн тухай. Тэгээд тэрэн донд бол тэр хоёр хүүхдийг бол зургийг нь оруулаад бас ингээд тий дурсгалтай ингээд. Хатхтыг одоо хатхт бол өөрийнхөө бүтээл төрүүлгийг тэр сургаалуудаа бол өнөөдөр хүртэл хатгалж чадсан. А тэр нь болохоор тийм үе дамжсан хотгтын тахилч гэж үүдэг байдаг. Одоо хүртэл бас яг тэр хүний одоо хотгтын үлдээсэн үр удмын ингээд үе уламжлагтаад тахилч хийгээд явдаг. Өнөөдөр хүртэл тэр тахилч нь одоо саяхан бид нартай ирж уулзсан. Яхаар гоо одоо нөгөө 15 жилийн дуршаас тухайн тийм ээ жүдгийн гол дүрт байгаа амгалан дуучныг бол ардын дуугаар төсөөлөхгүй. Тэгээд та дөрөв ярьлаа бүхий л одоо IT бүхий тэр донж хий маяг бүгд одоо ардын одоо уламжлалыг шингээсэн байдаг гэхээр та одоо оролцохгүй байхын аргагүй. Уран бүтээлчдийн баг бүрэлдэхүүний тухайд 15 жилийн туршид ер нь бусад дөрүүдийн хувьд гчнээ уран бүтээлчдийг багтаа чадав. За гантойгийн хувьд одоо шинэ залуу уран бүтээлчдийг төлөөлөөд өнөөдөр ирчихсэн байгаа. Эхмэслийн ингээд нөгөө уувийнхаа уран бүтээлчдийн талаар бас та яриач. Тий, одоо шинэ тэнд нэг жижигхэн дөрүүд байдгийн тэр найран дээр нэг агсан тавьдаг маргалдаг. Тий, одоо шинэ жижигхэн дөрүүд. Тий. Жижигхэн чимэг дөрүүд. Гэтэ тэд нар бол ерөөсөө өөртөө дөрүүг өгөх дурггүй. Одоо шинэ манай гавьяат амар жаргал байна, инкубатор байна гэдэг. Эднэр ер нь тэгээд өөр хүн дүр өх дургүй шүү. Тэгээд хичнээн жижигс нөгөө тэр дүр нь бүр ингээд үзэгчдийн сэтгэлд хүрсэн учраас бүр тэр инкубаторын дүр бол амар жаргалын дүр. Гэхдээ яг л тэр жижигт байх л бүр цаавал үүлэгдэнэ. За инкубатор бол тээ. Тий. За өөр нэг хэсэг байгаа. Энд нөгөө хутгад чинь хүүхдийн дацаа ажилуулж ирсэн. Тэнд хүүхдүүдийг боловсруулдаг байсан. Соёл эрдэм сургадаг байсан, хүүхдүүд эрдэм ном сурдаг байсан, хажигвар нь театр, бүр тэгээд сарын хойд театрт те ирээдүйн жүжигчтэй бэлддэг байсан гэдэг. Тэгээд тэн нэг тийм цаасан шоуны үлгэрэд нэг хэсэг байгаа. Хоёр хүн тоглолдог. Нэг нь тэр датсангийн сурагч Ламха, нөгөө тийм нэг баяа айлын эрх хүүхд хоёр хүн. Хээр нэ таарат. Ингээд цаасан шоуны үлгэр хайлцдаг байхгүй юу? Тэгээд энэ дүрийг анхандаа нөгөө манай дууч дотор жижигхэн биеттэй хүүхд байхгүй.
дараа нь чатрын хоёр жижигсэн тоглож ирсэн тийм баясгалан нэг нь төвшин гэж хоёр тэгээ бид нэр эндээс залгамжлаа манай бүжиг ангич жижигхэн жижигхэн хөөрхөн хүмүүс байдаг бүжигчд үү тэгээ тедэртэ өгсөн тэгээ одоо хүртэл ингээд 15 жилийн туршид бүжгийнхэн бол юу юм дөрөв өгдөггүй өгдөггүй тэгэхээр энэ бол ингээд бид нэр тоглоно гэдэг бүжигчд маань хүртэл тэрийг бүр ингээд хитэн үед залгамжлуулаад ингээд тоглож байхгүй ингээд бүр ингээд Тэгм учраас бид нар бол тэр юунд эрхэнд нь халддаг. Тэгээд одоо ч гэсэн бас манай хоёр жин зугаас тийм халдах уг нь бол юм байгаа тийм. Хэрэггүй эн чинь бид нар юм хамтын бүтээл байхгүй. Яг тэгээд энэ үндэсний урлагийн их чатар гэдэг бол доо бүжиг хөгжмөний юм ийм гурван том хамтрал юм тийм. Тийм. Хамтын бүтээл учраас энд бол бүгдээрээ нэг л том бүтээлийг эзэмшчихд учраас заавал одоо юу гэдгийг дуу ангийн хоёр хүүхдээ тоглоно хоёр жиж тоглоно гэхгүй тэгээд энэ бол уламжлаа дагаад 15 төрч илтээ манай бүжигчд маань тоглож байгаа бас дахиад нөгөө бүжгийн маань хоёр сургуул хийгээд хэлж байгаа бүжигчд маань хөрөлт дотор өрсөлт тийм нөгөө би заавал тоглоно би дараач хатан тоглоно гэдэг ингээд эрэхтэр хотхтын маань ингээд бидэнд үлдээсэн өв тэр энэ өвөр нь дамжуулаад бид нар ямар их том гэгээр л ямар их сайхан зүйлийг мэдэрч байна л гэж бодож байгаа. Тэр одоо энэ жүжигээр анх тавьж хахад бол бас тийм амар хэлбэр байгаагүй тийм ээ. Түрүүн бид нар ирдсэн. Бид нар бол дуучид байсан тийм ээ. Одоо тэр ярих тэр яриад тэр үгийг хүргэнэ гэдэг бол бас тусгай юм байгаа байхгүй юу? Дуучид чалуу. Анх би бас багш надад энэ дачуурагийн дүрийг өгөөд. Болдгүй. Би яг өндөө өөртөө би гуйгаад. За багшаа би таны энэ жүжигийг чи ер нь бололчих гад энэ би юм болий гээ. Тэгсэн чимгүй ээ. Чи чадна амглаа. Өө бид нар ч анх ээж ач явчихсан. Өдөрш нүглээ аргагүй гэртээ ирдээсөө тэрл жүжгээр л одоо амсгалдаг. Одоо гэрийнхэн та одоо гэр одоо нөхрийгөө хутагт олгоод за чи энийг ууш би энийг ууш гээл одоо гээч одоо бид нар ч одоо энэ бүтээлэг хийжсэн. Тэгээ өнөөдөр би бол баярлагдаг яагаад одоо тухайн үед надад итгээд тийм ээ чи чаднаа гэд өнөөдөр Өнөөдрийг хүртэл одоо чадна гэдгийг маань бас энэ хүн хараад итгээд тийм ээ надад энэ дүрийг өгсөн нь одоо өнөөдрийг хүртэл их баярлж авдаг. Багштай баярлалаа гэж ер нь хэлж байгаагүй хаа. Тийм тэгээд их цаа. Энэхүү сайхан бүтээлийг 15 жилийн дараа дахин тавьснаа тоглогдох, хоёр өдөр тоглогдох нэ болсонд одоо магадгүй үзэгчдийн өмнөөс би бас баярлсан талархснаа. Баярлаж байгаагаа илэрхийлэхэн зүйтэй хаа. За тоглолтын бэлтгэл одоо мэдээж одоо байнгын уран бүтээлчд бол бэлтгэлтэй байдгаа. Кэсэн идэч одоо яг тайзна тоглогдохын өмнө үзэгчдэд дахин хүрэх юм ахаал бэлтгэлдээ орчихсан байгаа. Бэлтгэлийн ажил хэр хангагдчих вэ? 19 20 одоо эртлээ. Бүх шугамар энэ болсон 15 жил болсон. Бид нэр зарим нэгэн хופцаа шилжилж хийж байгаа. 15 жилийн хугацаанд бас зарим нэгэн хופцаа маань илэгдсэн байна. Тэ муудсан байна. Тайз жижиг хэрэгжүүлэлт. Тайз дээр ингээд шинжилгээ хийгдэж байгаа. Одоо шинэ 5 ханд маань шинэ хופцтай гарна. Сүүлийн дагнсан бүжгийг бид нар шинчилж хийж байгаа. Гэтэл ингээд ерөн зүгээр дахиад нэг шинэ төлөв юм шиг бид нар ажиллаж байна. Авалцж байгаа бүх чиглэлтэй. Бид бол ерөнхийдөө өрөөний сургалтанд ороод тэгээд одоо яг оркестртойгоо ингээд нийлэлтэндээ ороод тэгээд ерөнхийдөө одоо тайз руугаа гарахад одоо тайзны сургалтанд ороход одоо бэлэн болоод ингээд бүгдээрээ бэлтэл авалцал хийцгээ чинь. Одоо л үзэгчд тийм ээ. Одоо бид нар ч үзэгчтэй л хүлээж байна. Тэгээд үзэгчд маань нэг үчи бид нартай хамт өнгөрөөсөө хоёр арай тийм яаж хийж байгааг ингээд ярээш боломж байвал тэгээд нэг үчи бид нартай хамт өнгөрөөгөө үлэмжиж нар хамтдаа дуулаад тэгээд цаг хугацаагаар аялаа дээр нэр аавыг ачлахын ээжигээ нэрхүүн үр сада хайрлахын бисээ хөндлөхүүн энэ нэг монгол уламжлалтай шүү дээ энийг энэ үч дахиад нэг мэдрээсэ тийм нэг тийм гой энерги бид нар одоо түгэмээр байгаа хөөе бие биенд тэгэхгүйгээр ер нь хэцүү шүү дээ яг үндэ хэлэхэд амьдрал нь болохгүй байх гэдэг өгөлж байна сошиал ертөнц маань ямар байгаа байлаа гэрэл гээт юм баг байгаа хөөе тэгэад энэ үед бид нар энэ жижиг бол зайлшгүй тоглох хэрэгтэй юм байна тэгээд харин өнөөж л хутгатай маань 220 жил болж байна жижиг маань 15 жил тайзнаас буугаагүй юм байна энэ бүхэн бол одоо сайхан ад жавшаа гэж бодож байна Мм. Яг хараад үзвэл үзэгчдээ манай чатрыг зориосоо. Зориосоо ирж үзээ. Бидний хамт үлэмжийн чанар гэдэг энэ гахалтай ертөнцид аялаасаа гэж би хүсэж байна.
Я харахгүй монголлаар төмөн бол тэ тэнгэр язгуур, уул ус, нутаг ус, аав ээж, цадаг түүхээ одоо залбирч мөрөгдөг, дээдэлж явдаг ард түмэн. Тэгэхээр үндэсний урлагийн театрын бүтээл үлэмжийн чанар цадаг түүхийн дуулд жүжиг дахин одоо тоглогдох болсонд за 15 жилийн аягаар одоо хоёр үдэш үндэсний урлагийн театрын нэг тайзнаа тоглогдох нэ. Энэхүү жүжигийн одоо билетийг магадгүй хаанаас авах талаар та гурав маань мэдээл хүргээч. Ахин жүжигтэй ураач нэвтрүүлгийн цаг хугацаа маш богинох учраас бас дуусах командыг тэндээ сүгж явах шиг байна. Тэгээд нэвтрүүлгээ төгсөх юм өмнө үзэгчтэй үрэ. Тийм, тана бидний энэ ярины дагуур мэдээл явж байгаа хөө, тийм. Тэгээд тэнд бол утас байж байгаа. Манай үндэсний урлагийн театр бол дараа нь цэцэрлэгт байрладаг шүү дээ. Бид нар чинь нэг тайзтай хоёр том театр байдаг. Тэгээд удахгүй бол театр маань сайхан байртай болно. Ямар ч байсан дайрны асуудал нэлээд хүчтэй яригдж байгаа учраас тийм. Тэгээд театрын билетийн кассаар зарагдж байгаа. Дээр нь одоо тэр тикет зэрэгтэй. Тэргээр бас захиалж болно. Тэгээд үзэгчдээ ярээсэл гэж би хүсэж байна. Бидэнтэй хамтны үзэгч сайхан өнгөрөөс үлэмжийн чанарыг амдаараа дуулаасан. Манай амьд оркестртай жинкнээс тэг өөригөө нэг таны нүдчиний гоё дуулж бол гоё та тий. Гэрүүлтэйгээ очиод. Уу оркестртай дуулж үзье л та гэдэг. Нэг тэгээс гэж би хүсэж байгаа шүү дээ. Гоё шүү. Зэрэгтэлтэг ингээл яг төгсгөлд нь ингээл бид нэ бүүнөрөө ингээл дахиад хөшиг нэгдэл ингээл дуулдаг байхгүй юу? Тэгэхээр ингээл усуудын нүдийг харахаар нэх гоё бүр нэг бүр үнэхээр нэг тэр хотгтыг хайрлсан хайр тэр үлэмжийн чанар гэдэг тэр дуу Монголын ард түмэн бүгд мэддэг. Тэгээ бүгдээрээ ингээл зэрэгтлэрээ тэр 5-600 нийлээд болохоор ямар гоё байдаг. Хоёр уран бүтээлч бас дуучин уран бүтээлч ирсэн учраас тий үлэмжийн чанарыг жоохон аялж болох уу гэж асууж байгаа шүү. За. Тэр нэг бодлоо. Нэг бодлоо. Гана. За. Үлэмжийн чанар тогоддоор өнгөнө Тарэги чинэхо Уцэ та ханш уви я Ягаад ч одоо дуулуулахгүй өнгөрч чадсангүй. За маш их баярлалаа манай үзэгчд ч гэсэн өнөөдөр үлэмжийн чанар хэмээх энэ хүү сайхан тийм ээ дууны бадгаас сонсоод маш их одоо буйныг хурааж мянган тарин одоо сонссон юм шиг байна. Энэ өглөө бас өнгөрүүлж байгаа болов уу гэж итгэж найдаж суун. Ингээд эрхэм уран бүтээлчдэд баярлалаа. Удахгүй тоглогдох томоохон энэ хүү одоо тийм ээ тоглолтонд нь маш их амжилтыг хүсье та бүхэндээ. За танд бас 15 жилийн ойгоо тэмдэглэж байгаа энэхүү одоо том уран бүтээлийн эзэн болсон танд бас баяр хүргэе. Баярлалаа. За ингээд нэвтрүүлэг маань дуусах болжээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчийн бас таалагдсан уу? Таалагдсан, таалагдсан. За Арша. Тий, Кавказын эрдэс тус Алия Сточников гэд ийм шинэ эрдэс тус байна. Тэгээ мэдээж одоо эрүүл амьдралын хим маяга болгож эрүүл байхыг хүсвэл өдөр бүр усыг бид зөв одоо хим эмжээтэй уугаастай. За ингээд нэвтрүүлгээ өндрлээ. За баярлалаа. За бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Кофе цай нэвтрүүлгийн туршид хамтдаа байсан. За үргэлж хамтдаа байдаг үзэгч та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.
эвдэгч үл дуусах сав ертөнц, энлэгч үл дуусах шим ертөнц, эргэж үл олдох астан торчлон эндүүч үл дуусах мунхаг сэтгэл. Мөсөн зэвдэгт гал бадарч ясан мөнх бусын эндүүрэлд цагаан юнхаа дэлгэр байр тийм ихшигдэн дуудлыг хүснэн би. 2023 оны 5-р сарын 19-19-аас 20-17 цагаас үндэсний урлагийн театрын айсна. Үлэмжийн чанар. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Эрүүл амьдралын хэв маяг Алея Источников.